Жакшы. Хий. Цааш нь юу гэсэн? Чадахгүй гэвэл яах вэ? Хий өөрөө. А, даргуу. Даргаа 50 50. 50 байна, даргаа. Тий, өнөөдөр Санта хэргийн жижүүртээ Баатар хүү байгаа. Тий, 50. Дарга яагаад өнөөдөр нэг 50 байн байн ингээд уцтаад байгаа юм? Намайг гаргахад ер нь дандаа 50 байдаг штэ. Тий? За, даргаа. За, тэгье, даргаа. За, даргаа. Сайхан амраарай, даргаа. За, даргаа. Олох гэж штэ. За. За, сайн уу, анд минь? За, сайхан зун болж байна. Аа, хачин халуун байна. Гадуур тий. Өнөөдөр би гараатай байна. Тий. Өнөөдөр чинь одоо 10 хоногийн дараа наадам боллоо штэ. Чи өнөө сайхан айргаа явуулахаа мартав аа. Тий. Өнөөдөр чинь 7 сарын 1. Тий. 10 хоног би 11-нд яг амрах юм байна. Бөхөө үзнэ, нөгөө айргаа давмаар шүү. За, танай хэд сайн мэд байдаг хэд сайн уу? Зүгээр, энэ албаны утас шүү дээ. Тий. Чөлөөтэй. Шөнөжингөө ярьж болно. <laughs> Оо, мессеж дээр офис дотор л байна гэж. За, тэгээ яриарай. За. Энэ Баатар хүү ердөө уцаахгүй. Яг дотор ус тавиулдаг байна энэ нээрээ. Энэ айгуу хоолой байгаа юм. Хоолны хооронд байгаа. Чи болитой чи юу? Болитой чи одоо. Хаашаа би хоол идэхээр л Чамайг дуудаж байна. Шохоо онгороод байх юм. За, доор амьдрах хэцүү байгаа биз? Аа? Доор амьдрах хэцүү байгаа биз? Чи доор дээр ямар ялгаа байна чи? Доор зиндаанд байх хэцүү байгаа биз? Биш дээ. Чи одоо өөрөө юу хийчихэд Юу ярьдгийг чи, би чиний ямар ч байсан дээр ч байгаа биз дээ. Биш. Чамайг ингэж дуудаж шít. За, чи битгий онгороод чамайг доороос чи ингэсэн ч гэсэн болно. Тэгэл дээ, би сонсохгүй юм чинь. Үгүй, чи дотор утсаа авахад яадаг юм бэ чи? Сонссонгүй. Чи нэг олигтой юм эцэг. Утсаар ярьж чи мэдэхгүй. Тийм, байгууллагын жижүүр үстэй чи юу юм бэ? Би өнөөдөр урлагт 20 жил кино механик хийсэнтэй өнөөдөр чиний дээд талд сууж байгаа юм. Биш чаа. Чи яас нөгөө чи 20 жил, чи 20 жил эргүүлээ өөр юу хийсэн чи? Биш, урлагийн бүтээл гэж шал өөр шүү. Би урлагийн бүтээлд оролцож явсан хүн шүү. Чи ядаж нэг кино мино тоглож тийм. Би тэр бүтээлд чи оролцож явсан юм. Урлагийн бүтээл гэж сантехник шал өөр шүү. Юунд вэ? Чи сэрэлт кино мэдэх үү? За тий. Хөөе, сэрэлт кино дээр яагаад Орос эмчний сүхээр хананд хадаа саддаггүй юу? Тий. Том сүх барьсан байдаггүй юу? Тий. Яасан тэр сүх чинь манай сүх байхгүй яах юм? Чи хөөш. Чи өөрөө биеэрээ тоглолцоод ирээч. Тэр чи сүг чинь тоглосон юм байгаа үгүй. Хөөш. Тэр сүх чинь хөөш. Алдагдсан болохоос өнөөдөр соёлын тэргүүн авахар болсон юм хөөш. Чи яах юм чи? Чи ядаж өөрийнхөө бие махбодод тоглолцоод. Тоглосон байвал чи яах юм? Юун тоглосон юм бэ чи? Хөөе, чи мэдэхгүй байна уу чи? А? Чи Мандухай зэрцэн хатан кино мэдэх үү? За тий. Та яагаа? Их гатныг оршуулдаггүй юу? За тий. Исмаил тайжийг булдаггүй юу? Тий. Батмөнх даян хаан өнчин үлдсэн ганц хүүгээ хүчээр ингээд харуулдаггүй юу? За, чи арай хүүхэд гэж хэлэх гэж байгаа. Биш, чи сонсч. За. Тэр хүүхэд мэлмэртэл уйлж байдаггүй юу? Тий. Тэр чи би чивкэд гэвчих юу айгуу? Ингэх тоолонгоор уйлуулаад гिचвэл яах юм чи? Чи чи хөөш энэ чи урлагт оруулсан миний хувь нэмэр биш үү? Чи ч тэгэндээ нэг айлын хүүхдийн мах шүүс дулгаасан юм яах юм? Ээ, энэ чи бүтээл жоохон хүүхэд яаж уйлах юм? Чи хамгийн гол биеэрээ тоглох хэрэгтэй байхгүй юу одоо чи? Би тоглосон байвал яах юм чи? Бүтэн биеэрээ тоглосон байвал яах юм чи? Юунд вэ? Өглөө кино яасан юм? Сүхбаатар жанжин давцсан дээр гарч ирдэггүй юу? За тий. Гагцхүү бидний сэтгэлийн чин зориг мэднэ. Хурай хураалдаггүй юу? За тий. Тэр дунд чи байж ихгүй юу гэж. Тэр хар мянган цэрэн дундаас би яаж чамайг олж авах юм? Өрн торгон дээлтэй байгаа би. Өө тэр чинь хар цагаан кино шүү дээ. Дараа бараа харагддаг юм даа чи. Биш. Чамайг авбал энэ аясаж ярилцах байгаа. Чи тоглосон байвал яах чи хар. Яа хараа. Яа чи. Ингээд хүүдээд өгье. Хар. Яа чи. Хар. Хамгийн сүүлчийн тоглосон миний кино. Юунд вэ? Үхэж үл болно. Тэр би юунд тоглосон? Чингис хаан аа? Юунд тоглосон гэж? Яагаа? Дэлгэц байдаггүй юу? За тийм. Том ёстой дэлгэц чинь. За. Та эсрэг хэн харамслаг тэр гээд ингээд миний гар ордог байхгүй юу? Энэ гар чинь яасан? Энийг хэний гар гэх гэж? Миний гар энэ чинь. Өө чамайг бодох юм бол заа юу? Бүхэн бүтэн Сантехникийн тухай кино байна. Хөө чи өөрийгөө тоглосон юм хүн үү? Чи байна өөш. Би Яа чи өөш? Сангаха Сангаха яасан? Мартагдсан дуу. Хөөш. Тэр чинь чамд ямар хамаатай? Ой, тэнд миний газ тоглоогүй яасан? Яасан газ хоёр адилхан юм шүү. Газраар нь газ байхад чиний газ гэж хэн мэдэх юм бэ? Чиний гагшсан төмөр хоолойнуудыг чамайг гагшсан гэж хэн хэлэх юм? Хэн ч хэлэхгүй. Тэгвэл миний гарыг хаашаа зайлуулах гэсэн? Миний гар байхгүй юу? Чааваас хойш би чам шиг худлаа хоосон ярьдаггүй шүү дээ. Хийсэн юм дээр халуун үрдэн торбоо гэж хэн гагшсан? Би хэн мэдэх тэр чи хэн ч мэдэхгүй. За Чамтай жижүүр дандаа хэрэлддэг. Яв яв яв. Ядаргаа. Чи өөрөө дуудаа өстэй. Аюу хоолой өрчий гэж бодсон юм. Чи дуудаа өстэй. Чамд дуудсан би ингээд дуудсан зарцаа дуудсан би. Чи бол зүгээр нэм үү сан техник. Ээ чааваас чи зүгээр юм Чи нас тэн жижүүр хийдэг юм. Хойш би чамайг заа юу. Өнөөдөр цай чанж уух чи харнаа хөдөө. За чи одоо юу доо энэ Аа. Чи энд уурлаад авцаа байдаг юм. Чамайг би телевизээр үзэх чи харнаа мэдээ тогоо садаргадаа мэдээ. За за Майл дарах чи харнаа мэдээ усаа садаргадаа. За хо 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 хо. За ингээ амнаас болоод мацаг бариваа гэж. Чи тэгтээ урлаг гэдэг чиний муу турбо техник гараа хоол чив чив. Чи юу мэддэг? Хой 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 хой. Юу болж байна хойш? Энэ чи гар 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 гар. Энэ чи байгууллага энэ чинь. Би танд юм хадгалах гээд байна. Энэ чи хадгалдаг газар биш. Агуулах сав биш. Юу яах гээд байгаа? Чи тэр цагаан хувцсаараа яриулаад юм чи юу үнэтэй өөрөөсөө үнэтэй архиар явж байгаа чи. Хоёр байгаа надаа. Миний өөр. Өө огцоо хөлчүү. Гар гар. Гараа гар. Байж л та ярьж дуусаагүй очиж чи юу. Юу юу явах гээд. Тэгээ яах вэ? Энийг яах юм? Би та бүр ав. Энэ юу? Бүр ав. Аа. Одоо энийг та надад хадгалж байгаарай. Үлдээч. За. За хадгал. Чи нэг хурдан ирж авахгүй бол хоёулаа хоосон байх үү дээ. Чам нааш. За одоо ёстой гоё юм болж шиг бужигнаж заа юу. Баруун гар талаар аймар олон камераар зураг аваад байна. Одоо энэ талаар нь дайръя заа юу. Одоо хурцаараа. Юу болоод байгаа юм бэ? Түүхэнд бичих үйл явдал болж байна даа. Зураг аваад байгаа юм уу? Зураг авч байна, авч байна. Аа. Кино хийгээд байгаа юм уу хөөе? Эш. Чи кино урлаг намайг хаяагүй байгаа байна. Кино урлаг намайг хаяагүй байгаа юм байна. Энийг Та газар өөрөө. Яг амрыг юу? Газар өөрөө. Тийм ээ. Та манай ороод ороод. Одоо чи хадгалж заа юу. Жоохон байж ирээд авчиртаа. За юу. Бид нар Хөөш энэ юу юм? Одоо одоо шиг цацсан. Чи зураач явах нь шүү. Ой, зуртай зуртай. Хөөе, ахмадуудаас хэн байна? Хүчин залууг бүгд таних. Намайг танд би ууцсан цогцгоо байна уу? Таньдаг таньдаггүй хамаагүй бүгд танигдаад байна. Алдартай алдаргүй хамаагүй бүгд танигдаад байна чи. Хөөш намайг Сайн бид нар ингээд дайсан чинь ингээд дайруулчлаа. Одоо хүч хэрэгтэй байна. Масаа. Бай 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 бай. Манай найзууд байна. Би найзуудаа дуудчих. Тэг авгай хүүхдэд дуудчих уу? Дай дай. За. Аа чи цогцлогоо намайг одоо би гар зургийг дарна хөөе. Зураачаа. Чи ямар аз вэ? Ингээд кино тоглож байгаа юм байж. Баяр. Амби байна. Амби байхгүй гэдээ алчих мэдрэл гол юм. Ердөө хүний үг сонсох гэж байхгүй. Ганц удаа хүний үг сонсохгүй. Бай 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 бай. Хой. За миний өгшөө би байна би байна. Хой. Хүү унтсан уу? Хүүгээ сэрээ. Бид нар маргааш хичээл ямар хамаатай сэрээ. Хүүгээ аваад шууд над руу хэн. Заяа хийцэн байна. Хой ямар азтай нааш аваад хүрээд ир. Азтай өгш юм аа наад чи бас авгайг аваад хүүгээ аваад чиммөрөө. Зүгээр шууд хүрээд ир миний ажил дээр офис дээр. Бэ тухай ирсэн хойч тайлбарлая мэдэв үү? Хурдан хүрээд ирээ чи их гоё юм болоод хурдан хурдан хурдан. За тэг. За тэг. Одоо ёстой эд бужигнаж энд ах байна хоёр. Одоо Дэлсүр чулуу байна уу? А чулуу. 3 4 чулуу байна. Аа байлгаж болно байлгаж. Чулуу хүрэлцдэггүй. За. За би чулуу дуудъя за. Чулуу дуудаач. Алло. Ээж үү? Аа тий би эмээгийнх рүү явж байна. Ийгл телевизээр гарч байна. Би юу? Биш ээ би биш ээ ээж. Ягаа ах зурагтаар гарч ийн гинэ. Азтай л байж тээ чи. Хөөш тэгээ их олон хүн хамарч байна уу? Аймар олон. А энийг чи масаах гэх юм л да. Одоо бижгэн чинь. Манайхан нэг ингэж хийх болсон юм аа. Чи кино хийгээл байсан чи араа Титаник байна чи. Энэ кино дандаа масакарал энэ голцоо ингэж өчтөр бужигнаж байна. За өөш чи яг чи. Нүрээ гэхгүй бол ангийнхан таньчвал онигоо болно шүү дээ. Малбай чи яасан? Аль бол хүн танигдах болдгийг байгаа дээ чи. Танигдчих чи зурагт орсон болдгийг байгаа дээ чи. Болохгүй болохгүй байна. Одоо энэ хүүхдэд юм мэдэхгүй. Дараа нь харуулсан чи. Бай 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 бай. Хой. Та хэд нэг гурван гурван чулуу бариад ирээрэй. За, хурд хурд хурд. За. Хүүе миний хүү яа. Оо, хүрээд ирсэн юм. Ээ, за миний хүсэл за азтай үйл явдал болж байна. Ээ, ах минь одоо. За, ах минь за, сайхан зогсож байна уу? За, таны мэдээсээ за хэрэгтэй үед иржээ та. Хэрэггүй үед ирээд хөөгдөд явдаг байсан. За, ёстой азтай үед ирж. Энд кино зураг авч ир. Түүхэн кино зураг авч байна. Одоо миний буянгаар та одоо энэ хараа. Энэ хараа. Энэ гуц. Энэ нөхөр. Дээр эмэгтэй хувцас, эрэгтэй хувцас гэж хоёр өрөө бий. Эрэгтэй хувцасд нь ороод ах хаан хувцас өмсөөд мэдэв үү? Хамгийн гоёос нь өөртөө таарснаас нь өөртөө зогсноос нь тэр нэг баатар хувцас өмсчих мэдэв үү? Миний хөгш эмэгтэй хувцас гэдэгт нь ороод хатан хувцас өмсөөд мэдэв үү? За тэгээ яах гэж би зааж юм мэдэв үү? Азтай юм аа та. За, хоёр тоглолт бүгдээр тоглоно за. Тэгээ хувцас нь яг өөртөө зогсныг нь өмсөөрэй. Чи болитой чи өөш. Яагаад байгаа юм бэ чи одоо? За чи юу солиороод байлаа? Юу? Цаашаа хар. Яа чи хаана? Цаашаа хар. Чи юу вэ чи? Урлаг шагнасан. Ээ өөлгийн дээр яаж Урлагийн буян гэдэг чинь ийм байдгийг. Намайг урлаг мартаагүй байна. Кино урлаг маань намайг мартаагүй байна. За чи битгий өнөө тоглоом байна чи. Тоглох хүнээ олж тоглоорой чи заа. Хар цай чи юу юм чи? Өө юу та хар цай юу? Миний дуртай гол тоглоом. Хар цай юу чи? Яагаад чи? Хар цай юу чи? Хар цай юу чи? Чи юу вэ чи? Урлаг ийм байдаг. Чиний сан цай хэрэг шал өөр юм байдаг юм ээ чи? юм уу? Тэгэхгүй яа чи? Хажууд юм яриад. Манайхан наадах намайг өнөөдөр гараатай юу гэж асуугаад байсан байхгүй юу? Би тийм ээ гэсэн өнөөдөр гадаа зураг аваад игэлээ. За тэр яах вэ? За тэгээд хөөс. За бүх урлагийн дотроос хамгийн чухал нь кино урлаг мó гэж илээс багш хэлсэн л да. За ёстой сайхан хэмжээ хөрөх. Хажууд чи. Янзын гоё зэлгүй үнэр үнэр нь ямар өөр юм бэ чи. За хөөш одоо би зурагт орно одоо хамаагүй ууз болохгүй үү. За тэгэхээр чи кино урлаг мандтугай гэж надад сонсогдол чанга хэл. За кино урлаг мандтугай. Миний ярьсан бүгд буруу байжээ уучлаарай гэж хэл. Юу буруу уучлаа юу. Сан техник буруу байжээ гэж хэл. Сан техник сүн түгэ гэж хэл. Чадахгүй за. Болохгүй чи. За тэгээд сан техник сүн түгэ л дээ. За. Би ер нь ямар ч утгагүй ажил хийж явж энээс хойш би ер нь доор амьдрахдаа таарсан мó новшимаа гэж хэл. Оо яасан юм бэ бэ? Би ер нь доор байхдаа таарсан хэрэггүй амьтан юм ёо за. 100 буцнаа. Аа урлаг чи нэг мөрөх чи ёо. Ийм л байдаг юм да. Кино урлаг гэдэг чинь. Томыг хараач би чи яасан. За яах би чамайг аятайхан байвал бас зурганд оруулж болох юм. Аа. Чи найз нөхдөө яах вэ дууд. Би масакунд оруулах чамд бас нэг гайгүй дүр мөр байвал өгье мэдэв үү? Өнөөдөр би гоц морц одоо манайхан сайн юм хадгалуулсан болоо. Яах вэ? Аль нэг яагаач. Тэгэхээр ийм байна. Чи аятайхан хувцас өмсчих мэдэв. Би чамайг зураг мурганд оруулах талаас нь болж найз ярь. А манайхан ирлээ. За амрыг ирээ. Би за аюултай болж ирсэн сан чи. Амрыг. За амрыг ирээ. Малгай байхгүй одоо. За шүүрүүлээд алга болсон. За яаж юм? За та чи давшаад эхэлсэн. За болж. Эхэлсэн үү? Эхэлсэн. За би хэдэн хүн дуудсан юм шиг одоо гоцроочихгүй байгаа. За тийм та нар секрет туслахгүй болохгүй. За тийм. Энэ манай монголчууд чинь цаанаасаа дайнч тустай улсууд юм аа. За. Бид нэгээ дайлаа. Хамгаалт дайраад орлоо. Тэр нөгөөдөр чинь ухарч байна шүү. А ухарч байдаг гэж бодоод дайраад байлаа. Тэгсэн чинь ухарч байгаа тойроод бүсэлдсэн байдаг ба шүү дээ. Ийш асуу байдгүй, ийш асуу байдгүй ганцаараа би. Нөгөөдөр чинь шууд энэ шүү дээ. Ерөөсөө энэ шүү дээ. Нөгөө Манчестер Арсенал хоёр тоглож юм боллоо. Аа сүүлдээ танай хаалгаар гол ороод ороод ирлээ шүү дээ. За за. Манайхан байдгүй шүү, би төөчлөө. Аа. За манай олуулаа юу? Олуулаа юм, олуулаа юм. Энэ чинь бол Финланд бамбай чи юу ч болдгоо юм байна. Хөөе, надад Чингис хааны ширэн бамбай байгаа шүү дээ. За тэр чинь зүйтэй. Төмөрөн бамбай ч бай. Бамбай л бол бамбай. Бамбайгаа бариад тусал мэдүү. За. Алив ахаа над хугацаа өгөөд. Яаж байгаа юм бэ? Би нэг зүсээ холихгүй болохгүй нэ. За би чамайг хаана харлаа? Ховдгийн гай гэдэг кинон дээр харлаа. Ямар юм чи ховдгийн гай? Нэг л харсан байна. Чи эдийн кино тоглож байгаа одоо юм. Тоглоогүй. Одоо анх удаагийн юу яриад байна. Энэ дүрээ холихгүй. За алив. Та нар байна шүү дээ. Хүчээ цуглуул мэдүү. За. Бид дуудсан ба. Бид нар энэ талаас жигүүр болоод оръё мэдүү. За талаас нь жигүүр болоод орчих. А зүгээр та нар хамаагүй гүнзгий гол руу орвоо. За. Тойрж аваад энэ шүү дээ. Ерөөсөө энэ шүү дээ. За ингэж сурвал. А бүгд ингэх юм уу? За болгоомжтой, болгоомжтой. Араа сороороо мэдүү. Энэ орчин үеийн кино юм уу түүх? Хой бамбай. Хой манайхаа. Хой бамбай аваарай хой. Камер дээр харж байгаа тэрдээ тэр юм байна шүү дээ. Яа яаж байгаа юм гарцгаа. Өө энэ хараа. Яа зодохоор бэлдсэн аа? Төвгийн сайныг найз юм толгой дээр давчлуур тоглож байгаа явцгаа муу байж тийм. Юу яриа? Аа цаашаа аа. Аа. За, за нааш ороо. За наа чи болж. За тэнд байна шүү. Нүр хувраг шиг хүн байгаа. Тэр дээр очиод нэг сахал тавилмаар юм байна да. За хамгийн гол юм. Камераар зураг авч байгаа. Ойлгосноо уу? Зураг авч байгаа камерын урд бол ердөө энэ шүү дээ. Хаа зураг авч энэ шүү дээ. Нүүрээ гол нь нүүрээ таниул ойлгож байна уу? Түүхэнд үлдээх гээд байна шүү дээ. Ойлгож байгаа биз? За тэгээд нэг хаан шиг яваарай. Аятайхан суудлан болдод очиж сууж арай мэдүү. Гадна хажууд нь яваарай мэдүү. Ингээд та хэд мөн мөнхөрж байгаа. Миний хүү мөнхөрж байгаа юм мэдүү. За нэг жигүүр болоод ороо явчих. Бужигж байгаа. Би араас чи одоохон лам гарц яваад очив мэдүү. Энэ азтай ном надаас түрүүлээд зурганд орсон байх. Аа нүүр будаг хийлгээ. Аа энэ хараа цус мус хийлгээ. Яа яа. Гэтэ яг кино чи тоглохгүй. Жинхэнээсээ зоддог кино байна. Тэр чинь мэргэжлийн бус хүн яаж хийхэр ч одоо жинхэнэ зодохоос өөр арга байхгүй. Чи чадахгүй байхгүй одоо зодохоос өөр ямар ч арга байхгүй. Харин харин өрөө баахан өшгөрч өшгөрч үснээс эргүүнэ. Чиний үг бол амархан юм байна шүү дээ. 50 руу баахан өшгөлж байсан үснээс эргүүлээд ингээд өөр үг байхгүй юм уу? Энэ үгээр хэлэх юм уу? Чи наа парикаа тайлаа. Чиний үс юм уу? Оо. Бүр ингэ ялчихсан юм уу? За би энийг чи өмсөөд нэг зурагт ороод юм үү? Аа чи зодуулна даа чи. Тэгнэ. Сайн байна уу? Танаас би санал сонсох гэсэн. Энэ гадаа их аймар юм болж байна. За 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 юу ч. Гадаа их аймар юм болж байна. Та энэний талаар сэтгэлдээ хуваалцахгүй үзэгчтэй. Күрэмний күрэмний. Би ийм явдал болоосаа гэж 20 жил мөрөөдсөн хөө. Мөрөөдсөн үү? Тийм ээ. Өнөөдөр яахавтай юм чинь монголчууд юм хийдэг болж хийсээр ч байна. Бүх хүмүүс баяр хүргэе. Ура! Оролцож байгаадаа баяртай байна би. Юу гэсэн үг вэ? Одоо эндээс чи болж хөрөнгө мөнгө болоод маш их хохирол амссан та энэ талаар юу гэж бодож байна? Эрсдэлгүй юм гэж байдаггүй. Сувдагаа мориноос хэд унасыг та нар мэдэхгүй. Энэ чинь киноны эрсдэл гэж байдгийг. Энэ чинь эрсдэл байхгүй юу? Тий. Энэ манай кинонд орсон жүжигчин үг хэлнэ. Үгүй юу? Сүхбаатар аймгийн Монгол өмнөд яаж чаддаг. Хүн зодуулдаг кинонд тоглож байна. За тэгэхээр гадаа ингээд хар утаа гараад гал ороод ирэл та та энийг юу гэж бодож байна? Аа энийг чи би хийж байгаа. Энэ чинь гэлцрийн байхгүй юу? Гэлцрийнээр хиймэл утаа гаргаад ард нь жинхэнэ юм шиг гал асаадгийг. Энэ чинь бол бүгдийг би хийдэг байсан хийсээр ч явах болно. Та яасан сайн мэдж байгаа би арай та ард талынх нь зохион байгуулагч. толгойлж байгаа. Би ч бас одоо үлдсэн хөөх юм уу хөдөл үлдэж байгаа шүү дээ. Тэдний нэг нь би гэж бодож байгаа. Би насаараа энэ явдлыг мөрөж явсан гэж түрүүн хэлсэн, тийм үү? Тэгэхээр өнөөдөр энд оролцож байгаад толгойлж байгаадаа би их баяртай байна. Би энийг толгойлж байгаа гэдгээ би батлан хариуцлага байна. Гүрвний гүрвний гүрвний. Та энэ явдлыг бол эзэн гэдгээ манай үзэгчдийн өмнө хэллээ. Энэ үгэнд эзэн болж чадна гэж. Тийм ээ, гүрвний. Тийм ээ. Би гол толгойлогч шүү. Надаас өөр хэн толгойлж чадахгүй. Би толгойлж байна. Баярлалаа. Баярлалаа. Бид нар бараг толгойлогчийг олох шиг боллоо. Дараагийнхаа сурвалжлага руу. Олох шиг боллоо гэж олчоо. За, чи харин ясаа алтай юм а чи нэр. Чи кино авах юу гэдэг лээ. Одоо би чамд татуулнаа байд. Чи нэг сайхан татаж аваа. Одоо би өөрөө зурагт орно заяа. Чи намайг ялаач. Юм уу тааран гэдэг гэлүү. Би За. Яасан бэ танаа нөгөө хүч чинь юу болов? Та чи ингэж байсан бол одоо зү ингэж байж та. Ерөөс Хөө сагсан бөмбөг шиг юм болж байна. Хүчээ оруулж бүхэл бүтэн хаан гатаа хятад оруулж. Ямар юмны юу гэнэ? Хаан ороогүй юу яасан юм? Хөөш. Тэр бульдозерын шанаган дээр нэг хааны хувцастай эргүүн нөхөр ингэ суугаа явж байсан тэр одоо. Тэр чинь миний авга ах байхгүй хийж чинь. Авга хаа. Тийм. За, тэр чинь өнгөрсөн тойбогоор толгойгоо хагалзаад удаад цаашаа унасан. Зургийг авсан уу? Авалгүй яах юм? Ээ, ястаа авсан. За, тийм шиг тэр баахан зураглаачны урдуур ингээд давхиад байсан. За. Хөөш арай. Нэг мантаад эцэг гадны нэг хувцастай шугамар байсан малгайтай. Тийм. Нэг хүүхэн байна. Тийм. Тэр их хэрэг хүүхэн. Яс. Хүч чулуу шидэж байгаа. Та тэгэхээр урагшаа явах юм бол та. Над урагшаа, урагшаа. Тэр чинь манай авгаа байхгүй чи. Тэр чинь хөлөө ташуулаад эдлэг тэмтээн явцаа. Зурганд орчоод явчихсан юм уу? Хөл яах вэ? Зурганд л орсон бол болоо. Орохгүй яа гэж бүхэл телевизийн бүгд дагаад явсан тэр өмнө. За, болоо. Одоо би гаръя. Чи аль хувцас өмсө? Би нэг нь өмсөд би нэг оръё. Энэ сая зурганд орчлоо. Ингээ галзуу. Нүүр булгаа хийлгээд. За, тэр яачаа бай та. Алив тэр форм аваад. Аа, за. Алив бушуу бушуу бушуу. За, одоо манайхан яг хүчээр нэгтгэж эхэлж Чи хоёр дүр тоглоод байгаа юм даа. Ямар юм бэ? За, За, аха, та нар туслахгүй яасан муу байна аа? Юу? Цаана чинь үймээн саман бүр туйлдаа хөгжөөш. Хой хой. Энэ чи кино биш юм уу? Ямар юм бэ? Кино зураг аваад байгаа юм биш юм уу? Юу хүмүүс юм? Ах минь дээ. Кино зураг байх юм бол сэтгэлд хараар буухаар баримтат кино болж байгаа шиг байна. Ээгүү хэлснийг үгнээс болж ард түмэн цаана чинь эмтэлцээж байна. Аюу, араас хүч нэмээрэй. Манай авгаа хүүхдийг дуудаач тэгвэл. Яа, баларсан юм аа. Одоо яана би нэг баахан хүүхдэд турбаа өрөөдөж өгөөд хаятлагтай бензин өгсөн шүү дээ. Тэр яах вэ? Би чи гэр бүлээ самраа хайчлаа штэ тань. Нэг сарын дараа. Бай. Чи нэг аяга хоол моол авчирч өгөхгүй нэ. Бужигнаад эхэллээ. Ха! Манайхаас бусд нь бүгдээрээ төрийн дурмаа бариад гараа явчихлаа. Хөөш! Наадах чи кино биш шүү хөөш. Бүх гэрлээ унтраа хөшөө ха! Хаалгаа төв хүүхдээ дараад унтуул. Наадах чи кино биш ээ. Чи сарын өмнө юу боллоо мэдээд битгий гараарай. Хүүгээ битгий гараа. А? Алтан медаль авчлаа. Одоо Олимпоос уу? Нэрээ юу? Тэгвэл галгүй яа би гараач та нар хөөш. Даргын өрөөнд төрийн талбай би бариад гарлаа. Сүхбаатарын талбай дээр уулзъя бүгдээрээ. Би одоо гарлаа. Авчич. Авчичээ тань. Алтан медаль авчичээ гараахаа. Олимпоос шүү дээ тань. Тэд нар дааж цөөхөн шүү дээ тань. Чи эвлэрэх нэг өдөр байхад эвлэрэх нэг өдөр бас байдгийн байж тань. Алтан медаль авчич. Чи болоо шүү дээ. Чи бидний хаттай юм. Төрийн талбай аваад бүгдээрээ авчаач. Сүхбаатарын талбай. Хоногийн дараа наадам боллоо штэ. Чи өнөө сайхан айргаа явуулахаа мартваа. Тий. Өнөөдөр чинь 7 сарын 1. Тий. 10 хоног би 11-нд яг амрах юм байна. Бөхөө үзнэ нөгөө айргаа давмаар байх шүү. За, танай хэд сайн мэд байдаг хэд сайн уу? Зүгээр энэ албаны утас шүү дээ. Тий. Чөлөөтэй шөнөжингөө ярьж болно. <laughs> Аа, мессенжер офис дотор л байна гэж. За, тэгээ яриарай. За, ингээд уцтаад байгаа юм. Намайг гарахад ер нь дандаа тайван байдаг штэ. Тий? За, дарга. За, тэгье дарга. За, дарга. Сайхан амраарай дарга. За, дарга. Олох гэж штэ. За бай. За, сайн уу анд минь? За, сайхан зун болж байна. Аа, хачин халуун байна. Гадуур тий. Өнөөдөр би гараатай байна. Тий. Өнөөдөр чинь одоо. Энэ Баатар хүү ердөө буцаахгүй. Яг дотор ус тавиулдаг байна энэ нэрээ. Энэ аягүй хоолой байгаа юм. Хоолны хооронд байгаа. Чи бололтой чи юу? Бололтой чи одоо. Хаашаа би хоол идэхээр л Чамайг дуудаж байна. Шохоо унгаргаад ах юм. За, дор амьдрах хэцүү байгаа биз? Аа? Дор амьдрах хэцүү байгаа биз? Чи доор дээр ямар ялгаа байна чи? Доор зиндаанд байх хэцүү байгаа биз? Биш дээ. Чи одоо өөрөө юу хийж байгаа? Юу ярьдгийг чи? Би чиний ямар ч байсан дээр ч байгаа биз дээ. Чамайг ингэж дуудаж шээ. Бай. Яксэ. Хий. Цааш нэр. Юу гэсэн? Чадахгүй гэвэл яах вэ? Хий өөрөө. Аа, даргуу. Дарга 50 50. 50 байна дарга. Тий, өнөөдөр сад тэргийн жижүүртээ Баатар хүү байгаа. Тий, 50. Дарга яагаад өнөөдөр нэг 50 байн байн. За, чи битгий өнгөрөө чамайг доороос чи ингэсэн ч гэсэн болно. Тэгэл дээ би сонсохгүй юм чи. Үгүй чи дотор утсаа авахад яадаг юм бэ чи? Сонссонгүй. Чи нэг одтой юм эцэг. Утсаар ярьж чи мэдэхгүй. Тийм байгууллагын жижүүр үстэй чи юу юм бэ? Би өнөөдөр урлагт 20 жил кино механик хийсэнтэй өнөөдөр чиний дээд талд сууж байгаа юм. Иш чаав. Чи яасан нөгөө чи 20 жил чи 20 жил эргүүлээ өөр юу хийсэн чи? Биш, урлагийн бүтээл гэж чи шал өөр шүү. Би урлагийн бүтээлд оролцож явсан юм шүү. Чи ядаж нэг кино мино тоглож тийм. Би тэр бүтээлд чи оролцож явсан юм. Урлагийн бүтээл гэж сан техник шал өөр шүү. Юунд вэ? Чи сэрэлт кино мэдэх үү? За тий. Хөөе, сэрэлт кино дээр яагаад Орос эмчний сүхээр ханд хадаа саддаггүй юу? Тий.